Сайн байцгаана уу? Улсын их хурл бол ард түмний төлөөлөл. Тэгэхээр та бид ямар ч аль ч намаас нэр дэвшиж сонгогдсон бай. Нэгэнт тангараг өргөсөн бол иргэдийнхээ эрх ашигын төлөө ажиллаж, эх орныхоо эрх ашигын төлөө бодлого шийдвэр гаргаж хяналт тавих ёстой. За, тэгээд энэ аудитын байгууллага бол Улсын их хурлын харьяа байгууллага. За, тэр утгаараа ч тэр улсын их хурлын нүд чихэн болох ёстой. Улсын их хурлын хяналт шалгалтын тэр чиг үүрэгт хамгийн их дэмжлэг туслалцаа үзүүлэх тэр алдаа дутагдлыг илрүүлж явах ёстой. За, тэгээд өнгөрсөн хугацаанд бол бид улсын их хурлаас томилогдож байгаа хэд хэдэн хүмүүсийг бол бас нэр дэвшигч нарыг томилж явууллаа. А тэгээд өмнөх нэр дэвшигч нарын тухайд ч тэр одоо орж ирж байгаа нэр дэвшигчийн тухайд ч тэр улсад тэдэн жил ажилласан байна, энэ байгууллагатаа тэдэн жил ажилласан байна. Энэ бол маш сайн үзүүлэлт, туршлагатай сайтай хүн байна гээд л одоо энэ танхимд орж ирцгээ гээд гишүүд нь магтаад байх юм. А гэтэл өнгөрсөн одоо энэ 30 жилд бий болсон алдаа завхарлыг хэн бий болгосон юм бэ? Ер нь одоо энэ төрийн албанд олон жил ажилласан, аль нэг байгууллагт олон жил ажилласан гэдэг чинь сайн үзүүлэлт гэхээсээ илүү бараг сөрөг үзүүлэлт болчхоод байна штэ. Энэ одоо бидний одоо шинэ 30 жил, энэ шинэ одоо 126 гишүүнтэй парламентын бий болох гээд байгаа өөрчлөлт бол энэ өмнөх 30 жилийн алдаа завхарлыг бас засах гээд байгаа гэж ойлгож байгаа. А гэтэл тэр бүх зүйл дээр одоо хэд гурван яам дамжаад төрийн нарийн бичгийн дарга хийчихсэн. Тэр бүх бодлого шийдвэр дээр байсан хүнийг орж ирэхлээр нь туршлага сайтай хүн гэдэг би бол одоо хувьдаа ойлгохгүй байгаа. Бид нар тийм шинэ санаа хэрэгтэй байна. Цоо шинэ арга барил хэрэгтэй байна. Асуудлыг ийм өөр өнцгөөс шинэлэг байдлаар харах тийм боловсон хүчин хэрэгтэй байна гэж бодоод байгаа. Тэгэхээр их хурлын гишүүддээ бас уриалмаар байгаа даа. Хэдүүлээ энэ хайрцгаасаа бас жаахан гаръя. Яг ард түмний төлөөлөл байх, ард түмний нүд чихэн байх тэр үүргээ бас гүйцэтгэхдээ анхаарья. Тэр утгаараа энэ аудитын томилгоо бол та бидний хувьд хамгийн чухал томилгоо юм аа. Тэр хяналт шалгалтын чиг үүргээ хэрэгжүүлэх хамгийн тийм чухал томилгоо байгаад байна. За, тэгээд одоо энэ хувийн хэвшилд жишээлэх юм бол хувийн аудитын байгууллагат ажиллахын тулд, эрх авахын тулд, аудитор болохын тулд, мэргэжсэн нягтлан бодогч болохын тулд маш өндөр шалгууруудыг даван туулаад олон удаагийн шалгалтаар орж ирээд тэгээд эрхээ авдаг. Гэтэл Монгол улсын ерөнхий аудитор эрх зүйч хүн нэр дэвшээд явж байна. Танд тэгэхээр одоо эрх зүйч хүний хувьд энэ Монгол улсын ерөнхий аудитор гэдэг энэ одоо том албан тушаал дээр, энэ яг мэргэшсэн албан тушаал дээр ажил үүргээ гүйцэтгэх итгэл үнэмшил байна уу гэж нэгдүгээрт асуумаар байна. Хоёрдугаарт аудитын байгууллагын одоо үе үеийн дарга нар улс төрийн бас харилцаа хамаарал бүхий ажлаа өгөөд улс төрийн сонгуульд нэр дэвших зорилт агуулсан иймэрхүү зүйлүүд ажиглагдаж байсан. За, та өнгөрсөн хугацаанд аль нэг улс төрийн намын гишүүнчлэлтэй байсан уу? Ер нь цаашид одоо ийм улс төрийн сонгуульд нэр дэвших ч гэдэг юм уу, тийм одоо амбиц бодол байгаа юу? Хараат бус ажиллах чадвар байгаа эсэхдээ одоо хэр итгэлтэй байна вэ гэдэг ийм асуултууд байна. Баярлалаа. За, хариулт өгье. Ажлын хэсгийн 9 дугаар микрофон. За, Жаргалан гишүүний асуултанд хариулъя. За, нэгдүгээрт, за 2019 онд Монгол Улсын үндсэн хуульд өөрчлөлт оруулаад энэ төрийн санхүү төсвийн хяналтыг хараат бусаар хэрэгжүүлэх байгууллагын эрх зүйн үндсийг хуулиар тогтооно гэж ингэж хуульчлаад энэний дагуу 2020 онд төрийн аудитын тухай хууль батлагдан гарсан. За, энэ хүчин төгөлдөр хуршиж байгаа хууль дээр бол ерөнхий аудиторын тавих шаардлага нь эдийн засаг санхүү эсвэл эрх зүйч мэргэжилтэй байх. За, тэгээд 45 нас хүрсэн байх. За, төрийн албанд ажилласан, эрхэлсэн түшмэлээс дээш 10 жилээс дээш ажилласан байх ийм шалгуурууд тавигдсан. За, мөн одоо таны саяхан хэлсэнчлэн сүүлийн 6 жил улс төрийн одоо идэвхтэй үйл ажиллагаа явуулаагүй байх, улс төрийн намын гишүүнчлэлийн асуудлыг бас одоо тавьсан байдаг. Ийм одоо шалгууруудтай юм билээ. Тэгээ миний хувьд бол энэ шалгуурыг тодорхой түвшинд хангаж байгаа гэдэг үндслээр ингэж нэр дэвшигчид орж ирсэн байгаа. А зүгээр ер нь аудитын хууль. Аудит бол үндсэндээ санхүүгийн тайлангийн аудит, гүйцэтгэлийн аудит, нийслэлийн аудит гэдэг ингээд гурван төрлөөр аудит хийж байгаа. За, энэ гурав бол гурвуулаа чухал. Тэгэхээр нийслэлийн болон гүйцэтгэлийн аудит бол үндсэндээ хуулийн хэрэгжилт, хууль тогтоомжийн бодлого, хууль дүрэм стандартын хэрэгжилтийг шалгадаг ийм чиглэлээр үндсэн чиглэл нь явж байгаа. Тэгэхээр бол одоо эрх зүйчийн хувьд болвол одоо энэ чиглэлээр ажиллах асуудал дээр бол ямар нэгэн одоо харшлах шалтгаан байхгүй. За, дээр нь бол үндсэндээ аудитын үндсэн чиг үүрэг бол хууль тогтоомжийн хэрэгжилтийг, ялангуяа төсөв санхүүгийн хууль тогтоомж болоод бусад хууль тогтоомжийн хэрэгжилтийг хангаж байгаа гэдгээрээ бол ажиллах бүрэн бололцоотой гэж ингэж үзээд бол нэр дэвшиж байгаа юм аа. За, улс төрийн намын гишүүн одоо холбоотой сая би хэллээ. Сүүлийн 6 жил энэ шаардлагыг бол бүрэн хангаж байгаа. Би бол одоо төрийн алба хашаад өнөөдрийг хүрсэн учраас тийм одоо намын одоо юу байсангүй. За, хоёрдугаарт бол өмнө нь энэ сонгуульд орохоор ч юм уу энэ чиглэлээр ямар нэгэн асуудал хийж ажиллаа өгөөгүй, өнөөдрийг хүртэл бол ажиллаж ирсэн. Тийм учраас энэ сонгуультай холбоотой асуудлаар бол тийм зүйл байхгүй гэж ингэж хариу хэлэх байна. За, хараат бусаар ажиллах гэдэг бол аудитын байгууллагын үндсэн зарчим, мөн чанар нь. Тийм учраас энэ олон улсын дугаглал заасан ч гэсэн манай хууль, үндсэн хууль заасны дагуу хараат бусаар ажиллах ёстой асуудал бол чухал учраас зөвхөн одоо ерөнхий аудитор нь хараат бус байхаас илүүтэй тухайн байгууллага, за байгууллагын өөрийнх нь ажилтнууд бас хараат бус байх ёстой. За, энэ бол нэгдүгээрт хууль эрх зүйн орчин нь хараат бус байлгах эрх зүйн үндсийг тогтоохсон байх. Хоёрдугаарт нь одоо эдийн засгийн болоод бусад баталгааны хувьд бас хараат бус байх гээд олон асуудлуудыг бол шийдсэн байгаа. Тэгээ энэ хүрээнд ажил.